За миний хувьд 2017 онд саржны баяраар 8-д үдчихсэн барилдаа. Сайхан санагт аймаг арслан султаад сар шинээр айл болгонд орохоор л ерөөсө бүх татчихэд тэгээ гарч байгаа чинь өө энэ штэ гэх тэр барилдаа их сайхан санагдтыг. За миний хувьд бол нөгөө нэг баг яг залуу бүр баг залууч юу байх вэ? Бүр баг наснд нэг битүүн өдөр яг буузаа жигнэл яг битүүрх гээл тэгээ сууж хахад нэг гэр бүлээр халуун хам бүлээрээ яг сар шинийн барилдаа үзээ суух. Тэр л хамгийн их дотн үлдсэн бидیں। Яг нөгөө хин тайлбарлагч одоо зогтоот руу байсан мөлөө. Тайлбарлал тий. Үндэсний бүх албанд байсан Тий. цаг. Модон морин жилийн ингээл нэг тайлбарлал нэг гоё явдсан шүү дээ тий. Тэдгээр 60-ны ингээл нэг тэгж байгаа л одоо тайлбарлаа яг сарчны барилдаа. Тэр л хамгийн чихэнд сэтгэлд тод үлдсэн байна да. Миний хувьд бол ер нь жил бүрийн л цагаан сарын барилдаан ер нь дурсамжтай байдаг. Тэгээд яг нэг хөдөө одоо ингээд бүх одоо тавгийн дэгээ засаад одоо битүүлгэн бэлдээд яг ширгээ засчаад одоо нэг яг көчтөхийн барилдаанаа үзэх, яг гэр бүлээр үзэх тэр л ер нь дурсамжтай болсон байдаг шүү дээ.